Эдний 8-1 зааснаас өөр зарчмаар улсын хил тогтоох асуудлыг улсын хурал шийдвэрлэж болно гэж заачих. Гэтэл 8-р зүйлдээ хил тогтоохдоо дараах зарчмыг баримтлана гэж заачих. Дараах зарчмыг баримтлана гэж тодорхой зарчмуудыг заасан мөртлөө 8-1 дээр өөр зарчмаар гэж. Өөр зарчим гэж юу хэлээд байгаа. Бид нар бас одоо улсын хилийн дархан байдлын тухай ярьж байгаа болохоос биш, нэг айлын хашааны газар сунгах тогтнийг нэг тогтоох юм яриаг байгаа шүү дээ. Тэр ийм юм бол ямар асуудал вэ? Энэ ямар ойлголт вэ гэдгийг асуумаар байна. Дараагийн нэг асуулт бол 26-гийн 1-р хэсэгт 26-гийн 3-3 дээр энэ хууль зөвшөөрснөөс бусад үндслэлээр газар хаалгах, хилийн улсын голдрол төвшөө өөрчлөх, урсгалыг боох зэргийг хориглон гэж заасан. А энэ хуульд гэж заасан тэр зөвшөөрсөн хэлбэр нь уг хууль тусгагдаагүй. Зөвшөөрсөн хэлбэр нь байхгүй байхад энэ хууль зөвшөөрснөөс бусад үндслэлээр гэж ийм зохицуултыг оруулж ирсэн ямар учир таам бэ? Тэгэж ер нь одоо хилийн тухай хууль улс их орныхоо энэ батлан хамгаалах гол бодлогыг бид нэг төсөөдөө хэрэглээд яваад байгаа юм уу гэдэг нэг асуулт. За дараагийн нэг асуулт 32 дээр хил орчмын нутаг дэвсгэрт байгаа оршин суугч нь улсын хилийн зурус хүртэл чөлөөтэй зорчих, суурших, ажил үйлдвэрлэл эрхэлж болно гэж энийг одоо чөлөөтэй байдлаар хуульчилж өгсөн мөртлөө 26-гийн 2-2 дахь хэсэгтээ үйл ажиллагаа явуулах асуудлыг нь засгийн газар шийдвэрлэнэ гэж заасан байна. Нэгсэндээ хил орчмын нутагт нөө хилийн залгаа сумын төвүүдэр байгаа баттар цэцгээ бол нэг түүц ажилуулахдаа засгийн газар зөвшөөрөл авах юм шиг. Тэгээ засгийн газар одоо тэр баттарж цэцгээ гэдэг хүний тухай хилтэй ойрхон байгаа сумын төвийн нэг иргэний одоо түүцний зөвшөөрлийг засгийн газар олгоод суух юм уу? Нэг ийм ойлголт. Яг ерөөс бас нэг тайлбарлаж өгөөч гэж хүсэж байна. Дараа нь энэ 32-ийн 1-2 дээр хил дээрх альва маргааныг инхийн журмаар шийдвэрлэнэ гэж. Гэт тэгсэн мөртлөө энэ хуулинд чинь 5-р бүлэгт нь биеийн хүч тусгай хэрэгсэл галт зэвсэг хэрэглэх талаар зохицуулаад өгсөн. Энэ чинь бас онцгой бүсээ хамгаалж байгаа учраас шаардлагатай тохиолдолд хил зөрчиж байгаа ноцтой одоо энэ үйлдэл дээр бол энэ зөрчлийг нь тассан зохицохын тулд хүч хэрэглэнэ шүү дээ. Тэгэхээр хүч хэрэглэхдээ яаж инхийн журмаа хэрэглэдэг юм бэ гэдгийг юу ойлгохгүй. Хүч хэрэглэн тэгсэн мөртлөө үүнийг инхийн журмаар шийдвэрлэнэ гэдэг ийм юм залт оруулаад өгсөн. Нэгсэндээ энэ хууль дээр бол би яг хууль чуунийхаа хувьд хэлж байгаа. Ийм нэг хим хэмжээний зөрчилтөө заалтуудыг нэг эргэж хараач. Дээрэс нь улсын үндэсний аюулгүй байдал батлан хамгаалах хүчин чадал ийм сөрөг нөлөөл үүсгэж болцшгүй ийм одоо хууль дээр бас парламентын гишүүд маань бас анхааралтай хандъя гэдэг зүйлийг хэлэх гээд байна. Өнөөдөр энэ хуулинд хилчний алба гэж нэр томьёо орсон. Монгол улсын хууль тогтоомжинд огт байдгүй нэр томьёог энд оруулж ирж хилчний алба гэж. Цэргийн албаны хууль тогтоомжид хилчний алба гэдэг нэр томьёо хаана байгаа вэ? Тэгэхээр бүгдээрээ энэ хуулин дээр бас нэг эргэж хараад нэг анхааралтай ажиглаад бас одоо энэ зохицуултуудыг нэг илүү ойлгомжтой болгоод энэ зөрчлүүдийг нь арилгаад явахгүй бол бас болохгүй байгаа гэдэг нэг ийм л нэг эмзэглэл байна. За 81-р микрофон ажлын хэсэг хариулъя. Тэгээ учирлагч шинэ асуултанд хариулъя. Зүгээр яг зарим таны хэлээд байгаа зөрчилтөөтэй гэж хэлж байгаа зүйлүүдийн хувьд бол бид нарт бас тодорхой тайлбар байгаа л да. Жишээл 31-ийн 1-2 гээд маргааныг инхийн журмаар инхийн дараагаар шийднэ гэж байгаа бол үндсэндээ энэ бол хоёр улсын хилийн маргаан зөрчилдөөнийг гээд үндсэндээ улс хоорондын асуудал аяг тусгай хэрэгсэл хэрэглэх гэдэг бол тодорхой иргэн хил зөрчих тохиолдолд түүнийг таслан зогсоох хилийн зөрчт гарах тохиолдол таслан зогсох гэх мэтэр ингээд бид бол тодорхой таны яг нэрлэж хэлсэн тодорхой зүйлүүдээр бол тайлбар байгаа. Гэхдээ бас магадгүй томьёолын хувьд бол бас тодорхой хэмжээнд эргэлзээтэй бас илүү тодорхой наривчлалт тусах хэрэгтэй ийм санал байвал бид бас хилцүүлгийн явцд бол энэ саналыг бол бас бид нар судлая. За нэмэх юм уу? 82-р 82-р микрофон. За сэргэлэн генерал хариулъя. За учрал гишүүний асуултанд хошууч генерал сэргэлэн хариулж байна. За улсын хилийг тогтоох энэ зарчим бол ерөөсөө улсын хилийн хил судлалын шинжилгээ ухаанд заасан энэ зарчмууд байгаа. Гэхдээ амьдрал дээр улсын хилийн шугам өөрчлөгддөг ийм асуудлууд байдаг. Байгалийн гамшигтай холбоотой ихэвчлэн газар хөдлөлт,
үер, ус гэх мэт маш олон одоо хүчин зүйлүүдийн бидний тааж урьдчилан харж чадахгүй ийм олон хүчин зүйлийн нөлөөллөөс болоод улсын хилийн тэмдэгтүүд өөрчлөгдөх ийм байдал үүсч болдог. Тэгэхээр хөрш орнууд энийг хуучин байсан байдлаар нь эргэж тогтоохын тулд яаж энэ зарчмаа тогтоох вэ гэдгээ харилцан ярилцдаг ийм практик олон улсад байдгаа. Ялангуяа энэ хилийн маргаантай улс орнууд дээр бол маш өргөн байдаг юм байна лээ. Тийм учраас энэ бол хэрвээ энэ зарчмаас өөрөөр тогтоох зайлшгүй шаардлага гарвал энийг улсын их хурлаар шийдье. Өөр хүн шийдэхгүй, өөр ямар нэгэн субъект шийдэхгүй л гэсэн агуулгаа илтгэж дууслаа. За, хүчрэл гүшүүн тодруулаа 1 минут. За, энэ хуулийг хэлцэх асуудлыг шийдэж байгаа. Тэгэхээр ер нь бол цаашдаа яг уу энэ хим хэмжээний одоо юм зөрчилтөө редакцийн одоо бас өөр утга агуулгыг агуулсан зохицуултуудыг бол нэгмөр ойлгохын тулд бид бол бас үгээ илж тусалцаа үзүүлж ажиллая гэж бодож байгаа. Тэрнээс биш энэ одоо ер нь бол бас нэг улсын хурлын гишүүн болол мэдээж одоо бас та бүхнийхээ ажил тусалцаа үзүүлэх гэж энэ асуудлуудыг бол бас хэлж байгаа. Тийм учраас бас зарчмын асуудлуудыг тавьж байгаа учраас цаашдынхаа одоо бас хилзүүлгүүдээр энэ одоо зарчмын асуудлуудаа бас хилзээд бас одоо шаардлагатай зүйлүүдийг нь зохицуултуудыг нь бас өөрчлөхөд хамтарч ажиллая л гэж хэлмээр байна. Баярлалаа. За. За гишүүд цаг дуусч байна. Маргааш болох уу? Зарим нэг гишүүд бас 18 цагаас арга хэмжээ